Нисэх онгоцны буудлын хамгийн чухал асуудал бол онгоц хөөрч бух зурвас байдаг. Аюулгүй байдлын стандартын дагуу зурвасын налуу 1.5 градусаас илүүгүй байх ёстой бол буян тухай дахь Чингис хаан нисэх буудлын зурвас 2 градусын налуутай. Түүнээс гадна зурвасын ашиглалт хамгийн багадаа 95% байх ёстойгоос Чингис хаан нисэх буудлынх 73% байлаа. Дээрх шалтгаануудаас үүдэн Улаанбаатар хотын Олон улсын нисэх онгоцны шинэ буудал барих шийдвэрт хүрсэн билээ. Хөөрч бух зурвасны тухайд бол бас буян тухайн нисэх буудалд тэр болгоныг яригдгүй ч гэсэн бас их хүндрэл байдаг нь зурвасны налуу байсан. Зурвасны налуу нь 2.5 градусын налуутай хаварг. Тэр сонгон явдаг зам дээрээс ингээд харахад юм баргийн босоо харагддаг шүү дээ. Тэр налуу нь бол нисгч одоо нислэгүүлж байгаа компани хувьд бол бас нэлээд том бэрхшээл байдаг. Энэ одоо ер нь 1200-аас гэдэм 1000-аас дээш өндөртэй одоо газрын талын төвшингээс өндөрт барилсан нусгуулуудыг уулын аэродром буюу хүндрэлтэй аэродром гэж үздэг. Буян тухай маань тэрэн дээр нь арын салхитай, дээр нь юм налуутай, налуу зурвастай юм бодлоо. Тэгээ зурвас нь өөрөө одцсон, эдгээр засвар хийсэн ч гэсэндээ эвдрэл гэмтэл их гардаг, нэг асфальтын уучлалтай болохоор агарал их гардаг ийм зурвас. Тэгээд энэ нислэгийн аюулгүй байдлын энэ бүх одоо хүндрэлүүдийг шинэ нисэх буудлын зурвас холбоорон арилгаж байгаа гэж үзэж байгаа. Альва шинэ нисэх буудлыг төлөвлөхөд хамгийн эхлээд одоо онгоц хөөрч зурвасыг төлөвлөдөг. Тэгээд зурвасынхаа дараа одоо нисэх буудлын бусад барилга байгууллагууд одоо зорчигч үйлчилгээний барилга тэгээ бусад үйлчилгээний бусад барилгуудыг бол төлөвлөдөг. Энэ зурвасыг төлөвлөхдөө бол одоо өмнө одоо хүн цаг уурын судалгаа гэхэд одоо 10 жил хийсэн байдаг. Байгаль цаг уурын станцаас авсан мэдээллийг энэ доотлын байдаг. Тэрнээс мэдээллийг аваад компьютер руу шивж оруулж исэн. Тэгэд би 3 хайрцаг дүүрэн гар бичмэл компьютер руу шивж оруулаад үүнээсээ бидний агарын энэ зурвасын байрлалыг хамгийн их салхилж байгаа чигийг тогтоож үүн дээр бид нар энэ зурвасыг байрлуулж ирсэн. Нийт 3.6 км урт үргэлжлэх энэ зурвас нь Монголын хамгийн урт хөөрч бух зурвас юм. Бетон зурвасын нийт өргөн 45 м бөгөөд асфальт хуужилттай талбайг нэмбэл өргөний хэмжээ 60 м байдаг. Харин энэ бүхнийг хийхийн тулд зам барилгын National Development насны зам компанийн олон зуун ажилчид 24 цагаар ажиллаж нийт 3.3 сая куб метр ухмал болон далангийн ажлыг хийж дуусгасан. Хамгийн өндөр хэсэгтээ тэд бүр 12 метрийн гүнд уухаж байсан гин. Энэ бол асар их хөдөлмөр шаардсан ажил. Манай газар шорооны ажил дээр насны зам гэдэг компани, National Development гэдэг ND гэдэг компаниуд бол маш их ажил хийсэн. Энэ компаниуд бол гайхамшигтай ажилласан. 3 сая куб хөрсний хуулалт дүүргэлтийг бол 1 жилийн дотор хийжсэн. Энэ бол одоо би үнэхээр энэ одоо компаниуд бол маш сайн ажилласан гэж боддог. За энэ манай энэ төслийн барилга байгууламжийн нэг онцлог бол юу гэхээр барилга байгууламж барих талбайгаа бүгдийг нэг түвшинд эхэлж амжсан. Одоо юу гэдгийг зурвас маань, зорчигч үйлчлэгээний барилга маань, одоо гал хамгаалалт, галын байр маань бүгд бүх барилгууд нэг түвшинд. Энэний тулд маш асар их газар шорооны ажил хийгдчихсэн. Манай зурвас бол олон улсын гэсэн утгаараа нэлээд сайн чанарын барилга угсралтын ажлын явцсан ч хүртэл жоохон өөр дэвшилтийн тогтоо болсон. National Development насны зам компаниуд төслийн бүтээн байгуулалтанд шугам хоолой, BCH, трапез шуудуу, юу хэлбэрийн шуудуу барих ажлыг гүйцэтгэсэн байна. Энэ үеэр зөвхөн National Development компаниас үндсэн бүрэлдэхүүнд 170 хүн ажиллаж байсан бөгөөд өндөр ачааллын үед энэ тоо 260-д хүрч байлаа.
барилгын ажил маань 2013 оноос эхэлсэн. Тэгээд Нисэх буудлын энэ одоо яг одоо үндсэн гол одоо байгууламж хөөрч явах зурвас. За түүнийг дагсан явуулах зам перрон одоо агаарын үлгийн зогсоолууд гэдэг маань бол одоо ерөнхийдөө хучилт одоо бүх одоо инженерийн одоо техник шийдлийн хувьд бол одоо манай орон цаг агаар манай эрсдэс уур амьсгалтай цаг агаарт бол хамгийн тохиромжтой буюу одоо хөөрч явах цемент бетон хучилтаа зурвас явуулах зам талбайгаар ингэж хийгдсэн байгаа. За мэдээж барилгын үед бол энэ одоо асфальт бетон хучилтаа бол хүндрэлтэй одоо инженерийн шийдэл технологийн дараалал бол маш хүндрэлтэй боловч одоо урт хугацаанд эдлэгэнд одоо бусад одоо асфальт хучилтаа зурвасууд бол одоо хамаагүй бага арчилтын зардал бусад засвар үйлчлэгийг шаарддаг ийм онцлогтой талбай байгаа. Манай зурвасны хувьд бол нэг 38 см-ийн зузаан одоо төмөр бетон эцтэй гэх юм да голдоо арматуртай бетон зурвас байгаа. Даацын хувьд бол бүрэн хангалттай 45 м-ийн өргөнтэй хоёр талдаа нэг 7.5 өргөнтэй асфальтын хүчилттэй. Ингээд үндсэндээ нэг 60 м-ийн өргөнтэй 3.5 км урт юм зурвас. Энэ маань бол одоогоор 4 ангилын гаруй билүүдийг бүрмүүлж боломжтой. Хөөрч буух зурвасын цутгалтын бетоныг мөн премиум конкрит компани нийлүүлсэн бөгөөд зурвасын цутгалтанд нийт 18,000 м3 бетон зурмаг 3640 тонн металл хийж ашиглажээ. Одоо бид нар бас энэ төслөөс суралцсан зүйлүүд асар их бий. Бид нар бол одоо хуучин бол одоо бас уламжлалт аргаараа энэ бетоныг үйлдвэрлэдэг байсан бол шинээр одоо яаж энийг яах юм. Жишээлбэл аргуу бетон гэж аргуу бетоноор одоо маш их том хэмжээний бетон бол авагдсан. Тэр нь бол энэ онгоц одоо нисэх буух зурвас болон онгоц зогсоолын талбайг бол ийм одоо пеймент буюу аргуу бетон гэдгээр хийсэн. За бетоны хувьд бол хоёр үе, нэг нь бол доотлолтой бол CSB, дээдлэл нь болохоор payment гэсэн ийм хоёр үеэр бараг одоо зарим газар бол 70 см-ийн зузаанд хүртэл ийм зузаантай хийгдсэн. Энэ нь бол одоо бидний одоо мэрэгжлийн хүмүүсийн үдэрч харсан ч тэр одоо тэр манай зөвлөх компани тэр Японы компани, солонгос компаниудын хувьд ч тэр энэ бол 100 жилийн бол одоо энэ баталгаатай ийм зам болсон гэж үзэж байгаа. Ялангуяа одоо тэр хүчлэлтийн бетоныг хийхэд бол Монголын одоо барилга угсралтын компаниуд нь тэр бетон нийлүүлж байгаа ш тэр арматурын компаниуд нь тэр 24 цагийн турш бэлэн ингээд ажиллаад эд халуун зууны үед бол шөнийн цагаар ажиллаад илүү сэрүүн босон үед нь ч юм ажиллаа тий гэх мэтлэнгээр ерөөсөө энэ чи 24 цагийн тасралтгүй л ажиллаа явж байсан. Харин зурвасын асфальт хучилтын ажлыг олон жилийн дадлаг туршлагатай Эсто компани хийж гүйцэтгэсэн. Тэд одоо ч ангарын барилгын төсөлтөд хамтран ажиллаж байна. Эсто компани төслийн хүрээнд 330,000 гаруй метр квадрат асфальт цутгалтын ажлыг хийсэн. Хамгийн өндөр ачааллын үед энэхүү ажилд компаниас 30 гаруй техник, 250 гаруй хүн гаруй оролцсон юм. Манай компани 2015 оноос хойш шинэ үсгийн онгоцны буудлын хөөрч буух зурвасын болон бусад талбайн үндсэн хийсэн ажлыг өөрөөр хэлбэл саббейс, суурийн доод үе, суур, цементээр хүчилсэн суур, хоцлтын ажлуудыг хийж гүйцэтгэсэн байгаа. Нийтдээ энэ зурвас дээр 330,000 гаруй метр квадрат талбай бий. Одоо юу гэдэг автозамдаа шилжүүлж үзвэл нэг 33-4 км хэмжээний урт метртэй автозамын барилга байламжийг хийж гүйцэтгэсэн байгаа. Зурвасаас гадна нэгэн зэрэг 21 онгоц зогсох перрон зогсоол, зорчигчд хүлээн авах терминалийн 825 машины зогсоолын асфальт хучилтыг мөн Эсто компани хийж гүйцэтгэсэн. Асфальтны хувьд гэх юм бол 2 үе 5 санжаар 2 үе 4-6-гаар 2 үе 5 санжаар 1 үе гэсэн тийм хийцлүүд байгаа. Ширхлийн хувьд болохоор ерөнхийдөө Аштогийн стандартыг баримталдаг учраас автозам дээр ч ялгаахгүй, онгоцны буудалд ялгаахгүй нэг стандарт баримтлах хэрэгтэй. Хамгийн гол нь тэнд орж байгаа ширхлийн бүрэлдэхүүн зөв яг график дотроо байх ёстой. Тэгш байдал мэдээж энэ дээр бол маш өндөр түвшинд хангагдсан байх хэрэгтэй. Тэр нөхцлүүдийг бид нэр энэ дээр 100% хангаж чадсан гэдэг
дүгнэлтүүдийг бас зөвлөх болон захиалагч байгууллагуудаас авч чадсан байдаг. Энэ замын ажил одоо манай энэ компани одоо нэлээд өндөр одоо чанартай одоо нэлээд олон улсын одоо чанарт тэнцсэн ийм одоо хүчин чадалтай ийм технологиор ажиллаж байгаа. Манай компани одоо ажлын гүйцэтгэл нь бол одоо ер нь нэлээд өндөр чанартай сайн явж байгаа гэж одоо бодож байгаа. Өндөр чанартай ийм төсөлд ажиллаж байгаадаа одоо маш сэтгэл хангалуун байгаа. Улаанбаатар хотын олон улсын нисэх онгоцны шинэ буудал барих төслийн хүрээнд Монголын хамгийн анхны хамгийн том буюу 75 га хэмжээтэй ногоон байгууламжийг зурвас дагууд байгуулж зөвлөгжүүлэх ажлыг хийсэн байна. Мөн энэ нисэх буудлын зөвхөн одоо хөөрч хуцалтай зурвасгийн талбайнуудаас гадна бид нисэх буудлын орчмын аюулгүй бүс буюу одоо энэ та нарын харж байгаа энэ одоо зөвлөгжүүлэлтийн талбай байна. Ер нь бол энэ зөвлөгжүүлэлтийн талбай нь бол одоо ерөнхийдөө бүх уцалт босод одоо ус зайлуулах байгууламж дуусны дараа зөвлөгжүүлэлт ажил хамгийн сүүлийн ажил болж ирсэн байгаа. За энэ дээр нэг 75 га талбай байгаа. Ер нь бол бид нэр энэ ажлыг эхлэхээс өмнө судалгаа хийж байхад бол ер нь бол яг зөвлөгжүүлэлтийн ажлыг одоо 75 га хийсэн одоо туршлага бол өмнө бол манад ерөөсөө байхгүй гэж судлагдж байсан. Энэ манай энэ 75 га талбай маань бол байнгын услгааны систем, за төр услгааны систем гэсэн ийм төхөөрөмжүүдийг тогтмол байлгаж энэ ялангуяа хавар одоо 5 сар 6 сарын үед бол одоо тогтмол ашиглаж энэ талбайг тарьсан байгаа. За 75 га талбайд бид нар хамгийн багадаа одоо 1 метр квадратыг орцоо бодохоор хамгийн багадаа бид нар 25 тонноос 50 тонн хүртэлх бидэрт үр хэрэг болсон. Тэгтэл тухайн үед одоо манай зах зээл дээр байгаа бүх өрүүдийг ингээд аваад одоо худалдаанд байгаа бүх өрүүдийн хэмжээг тосоод одоо хамгийн дээдлээ 12 тонн байсан. Тэгэхээр зөвхөн тусгаалan одоо энэ 75 гадаа зориулаад бид нар Оросын холбооны улсаас одоо яг одоо манай төслийн зөвлөх багийн одоо баталсан зөвшөөрсөн энэ одоо бусад цоврал туршилтуудад нийцсэн энэ одоо үрийг өдөр 25 тонныг бид нар хамгийн ихний ээлжинд ихний тариалтандаа авчиж хийжсэн байгаа. Ер нь бол нислэгийн зөвлөгжүүлэлтийн талбай гэдэг бол одоо нислэгийн аюулгүй байдлыг хангах, за бусад одоо байгаль орчин зэрлэг амьтад шувууд эднэртэй бол одоо харьцах, за тэгээд энэ нислэгийн үйл ажиллагаа, агаарын хөлгийн нислэгийн үйл ажиллагааны аюулгүй байдлыг аюулгүй ажиллагааг хангахад хамгийн чухал нөлөө үзүүлдэг учраас энэ бол бас зайлшгүй энэ төслийн хүрээнд орох ёстой, хийгдэх ёстой ийм бүтээн байгуулалтын ажил байгаа. Нисэх онгоцны шинэ буудал барих төслийн хүрээнд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар баригдах ачаа шуудан тээврийн барилга, захиргааны барилга, аэродромын барилгуудын угсралтын ажлыг гүйцэтгэхээр B компани сонгогдсон гэрээний үүргэн амжилттай биелүүлсэн. За манай компани 2016 оны 4 сараас эхэлж энэ Улаанбаатар хотын нисэх онгоцны шинэ буудал барих төсөл хэрэгжүүлэх төслийн Монголын талын засгийн газрын хөрөнгөөр баригдж байгаа 3 барилгын ажлын гүйцэтгэгчээр ажиллаад өнөөдөр одоо 9 сарын 30-нд ажлаа дуусгаж хүлээлгэж өгөхөөр ингээд ажиллаж байна. Манай 3 барилга бол барилгын хөгжлийн төвийн хяналтанд дор төслийн нэгжийн хамт олонны дор хяналтанд дор баригдсан. Одоо ингээд бусад барилга байгууламжтай одоо дүүцэхүйц чанар стандарт хангасан, олон улсын стандарт хангасан тийм барилга байгууламж байгаа. За захиргаа аж ахуйн барилга нь болохоор 19 м-ийг харьцан 33 м харьцаатай 5 давхар төмөр бетон бүтцтэй барилга байгаа. Энэ барилгын зориулт нь бол ер нь захиргаа аж ахуйн одоо нийт инженер техникийн ажилд суух тийм барилга байгууламж байгаа. Энэ төсөлд одоо манай компани одоо гар бие оролцсондоо бол туйлын баяртай байна. Ингээд эцэст нь хэлэхэд бол энэ төсөлд хамтран ажилласан, хяналт тавьсан бүх инженер техникийн ажилчид, төслийн хамт олон, мөн өөрийн компанийн хамт олонд ингээд хамтарч ажиллаж энэ ажлыг одоо дуусгаж байгаадаа туйлын баяртай байна. Хамгийн сүүлийн үеийн хамгийн чанартай технологиор баригдсан энэ төслийн бас нэгэн томоохон хэсэг бол нисэх буудлын техник тоноглолууд юм. Ийм технологийн зорилготой барилгууд ч болохоор дотор талд нь тоног төхөөрөмж гэдэг бараг барилга байгууламжаас илүү үнэтэй тийм төхөөрөмжүүд байгаад. Ялангуяа одоо энэ нисэх
Нисхийн зориулттай одоо жижиг барилгууд бол дотор талд нь маш үнэтэй тоног төхөөрөмжүүд бол суурилагдсан байдаг. Жишээ нь цасны машин одоо юу гэдгийг бүх тоног төхөөрөмжүүдийг дэлхийн бол өнцөг боломжроос авчирсан энэ тоног төхөөрөмжүүд байдаг. Мэдээж хэрэг бид нар техникийн шаардлагын дагуу хамгийн сайныг хамгийн илүүгийг авъя гэж зорж ирсэн. Тэгээд мэдээж хэрэг хүмүүсийн барилгаар нь л энийг төсөөлөд байгаа шиг байгаа даа. Энэ дэр чинь тоног төхөөрөмжүүд байгаа, энэ машин техникүүд байгаа. Энэ болгон чинь бол асар үнэтэй тоног төхөөрөмжүүд байдаг. Нэг удаа машин гэж чинь бараг 2 сая орчим долларын үнэтэй машин төхөөрөмж байгаа шүү дээ. Тэгэхээр бас үнэтэй ер нь үнэтэй төсөл байсан. За түрүү миний хэлсэнчлэн хөрж зух зурвсан дээр одоо манай төлөвлөсөн агаарын хөлөг бол Boeing 747 буюу ерөнхийдөө ойролцоогоор 394 400 орчим тонны жинтэй юм том аврын агаарын хөлөг байгаа. За тэгээд нислэгийн одоо агаарын хөлөг хөрж зух зурвсан дээр ашиглагдж байгаа агаарын хөлөг одоо томрох одоо даацны нэмэгдэх тусам дагаад бусад одоо газрын үйлчилгээ тэрнтэй холбоотой одоо гал унтраах үйлчилгээ гэдэг юм бусад бүх үйлчилгээнүүдийн стандарт бас дагаад өндөр тавигддаг гэсэн үг. Яг тэр шаардлагыг хангах хэмжээд бид нэр одоо ер нь бол том жижиг нийсэн одоо зорчигчийн тэрэгцээрээс ахуулаад яг одоо энэ харж байгаа одоо Швейцар улсын Boeing Marcel Boeing компани юм жет өрөөм юм төхөөрөмжтэй байна. За энэ төхөөрөмжүүд бол одоо нийт 7 ширхэг төхөөрөмжүүд байгаа. Цасыг төрн үлэн цэвэрлэн шүүрдэн гэсэн ийм зориултаа Швейцар улсын ер нь бол одоо яг энэ аэродромын хөрчөг зурвалсын цэвэрлэгээ үйлдвэрэнд дэлхийд тэргүүлж байгаа одоо номер 1 шахуу брэнд. За зөвхөн агаарын хөлөгт бас цэвэр ус өгөх, за агаарын хөлгөөс бохир усыг соруулах бас ийм үйлчилгээ байдаг. Зүгээр дахин мэдээллийн журмаар хэлэхэд том баг нийлсэн 112 шиг тоног төхөөрөмжүүд энэ үйл ажиллагаа эхлэхэд одоо бэлэн байдалтай ингээд үлээж байна. Шинэ нисэх буудлын төсөлд агаарын навигацийн тоноглолуудыг салбартаа анхдагч ач холбогдсон компани нийлүүлсэн бол холбоо тохиолол автоматжуулалтын системийн тоног төхөөрөмжүүдийн угсралтын ажилд IT зон компани ажилласан байна. Бид нар агаарын навигац нэг баг болж ажилласан. Дээрээс нь иргэний нисхийн ерөнхий газраас бидэнд туслахаар одоо агаарын навигацийн бэлтгэл ажлыг хангах хэсэг гэдэг ажлын хэсэг байгуулж өгсөн. Тэнд бас нэлээд туршлага бүхий одоо нөгөө Оросоор Тосковын инженерүүд нь дээрээс нисэхээ удирдагч үеийн төрлийн мэрэгжлийн хүмүүс орж ирээд бид нар одоо өөрсдийг бол ЭНС баг гэж нэрлэсэн. Тэгээ нэг баг хэдэн талаас хамтарч ажиллаад энэ олон ажлыг бол нугалсан. Тэр нь бол тоног төхөөрөмжийн хувьд барууны данд Европын тоног төхөөрөмжүүд чанартай үйл ажиллагаанд нийцсэн олон улсын стандартыг хангаж байгаа тийм станцууд байгаа. Ер нь нисхийн энэ нисэх буудлын навигацийн тоног төхөөрөмжийг ажиллуулахад ойролцоогоор нэг 18-аас 19 төрлийн төхөөрөмж одоо томоор удахад хэрэгтэй байдэн шүү дээ. Ингээл энэ дисплей болгоны ард нэг том төхөөрөмж байж байгаа гэсэн үг. Мэдээж нэгдүгээр бүх юм шинэ. Одоо 16, 7, эсвэл 18 оны шинэ гарсан цаг бүрийн тоног төхөөрөмжүүд гэсэн үг. Агаарын навигацийн төхөөрөмж гэдэг бол тийм нийтэд байгаа гэдэг гар утас шиг бол биш. Дэлхийд дээр цөөхөн идэхэн компани нэг 10 бүрх юм уу байгаа. Тэгээд бид нар бол сонгосон компани бол нөгөө төв дамнсан Индра гэж компани бий. Бидний бүх төхөөрөмжүүд ялангуяа энэ навигацийн системүүд бол Норвегиос орж ирсэн. Шинэ тоноглол байж байгаа. Нисхийн системүүдийн нэг онцлог бол тухайн улсынхаа технологиос жоохон төрүүлж явах шаардлагатай байдаг. Яагаад гэвэл энэ чинь нэгдүгээр төврийн хариуцлага, хоёрдугаар ер нь та бүхэн одоо онгоцны дэсэж байгаа том онгоц нь 200 300 жижиг онгоцны 50 60 оны нисэж байгаа. Тэр болгоны амнаас эрүүл мэнд чухал учраас бүх юм маш найдвартай бөгөөд орчин үеийн технологийн шаардлагыг хангасан байх учраас. Тэгээ болохоор бид нар одоо байж болох хамгийн шинэ зүйлсийг л авч сойрлуулж чадаад байгаа юм даа. Вардимэ гэдэг бол агаарын навигацийн бас нэгэн чухал байгууламжуудын нэг шууд онгоцтой харьцдаг. Тэгэхээр D-VOR буюу Doppler эффект ашигласан энэ VOR бол одоо дэлхийд дахин маш бүрэг ашиглагддаг буюу дээрэс нь одоо энгийн үгээр тайлбарлах юм бол онгоцыг нааш нь дуудаж авчирдаг гэсэн. Тэр өндөр одоо 11,000 м өндөртэй онгоц энэ Чингисийн олон улсын нисэх буудлыг хэрхэн олох вэ гэдэг маань зөвхөн энэ VOR-ын өгж байгаа чиглүүлэх долгионоор олж ирдэг. DME гэдэг буюу зай хэмжих төхөөрөмж гэж энэ дотор бас давхар байгаа. Одоо антеннинд цогтой сорилгдсон байж байгаа. Тэр нь онгоц ойртох тусам нисгчийн уртлын дэлгэцсэн дээр хэр зай үлдсэнийг харуулж байдаг. Дутуу зайг нь. Одоо холдоо явах нь шүү дээ. Ойртох тусам одоо тэр димэгийн зай хамгийн баг дээр ирэхэд онгоцын зурвсан дээр дугуй тавигдсан явуулж байна гэсэн утгатай. За ийм төхөөрөмж байна да. За нисэхэд онгоцтой
онгоцныхаа төхөөрөмжтэй хоорондоо харилцдаг хэд хэдэн төхөөрөмж байдیں۔ Тэрний нэг нь одоо энэ төхөөрөмж. Өөрөөр хэлбэл энэ хүний нүдэнд харагдахгүй, хүний хүнд сонсогдохгүй зөвхөн онгоцныхаа төхөөрөмжтэйгээ харилцана. Тэгээ энэ төхөөрөмж яадаг вэ гэхээр онгоц яг зурвасныхаа голд буух тэр чиглэлийн зааж өгнө. Өөрөөр хэлбэл энэ төхөөрөмж байхад нисэхчгүйгээр онгоц өөрөө газардах боломжтой. Тийм төрлийн төхөөрөмж байгаа. Тэгэхээр энэ төхөөрөмж маань хэрэглээр буулт үлдэх төхөөрөмжид нэрлэдэг. Хоёр хэсгээс бүрддэг. Энэ курсын станц гэдэг энэ антеннтэй одоо онгоцны зүүн баруун талын зааж өгнө. Нөгөөх нь тэр талд байгаа гэлсадын станц гэдэг тэр нь болохоор онгоцныхоо өндөр намыг зааж өгнө. Ингээд нэг онгоц чи яг зурвасаа олж бууж байгаа тэр байрлалыг заадаг төхөөрөмж байна. Энийг манай компанийнхаа суурилуулсан байгаа. За энийг суурилуулсан энэ дээдл нь бол их хөнгөн структур байгаа шүү дээ. Тэгэхэд энэ суурин доошо 3 м явсан байгаа. Ягаад тэгэхээр газрын хөлөлтийн гүнээс доош 30 см оруулаад суулгачих юм бол хавар намрын хөлдөлт гэсэлтийн үед энэ антенн хөдлөхгүй. Тэгээд найдвартай ажиллагаа явуулна гэсэн үг. Манай төсөл болохоор Америкийн Аринг гэж компани Хэсэг буудлын үйл ажиллагаа явуулах шаардлагатай тухайн системүүдийг суулгасан. Мөн Сингапурын Сита гэж компани ажилласан. Үүний доор болохоор Монголын IT Zone гэдэг компани бүх суурилуултыг хийсэн ба. Яг Хэсэг буудалд ямар систем ашигладаг тэр бүх систем бүх барилга байгууламжийн галын тохиоллын систем болон холбооны бүх системийг суурилсан ба. Энэ олон дэд станцын тоног төхөөрөмж генераторуудыг бол бүгдээрнгийн Монгол хүмүүс суурилуулсан. Манай компанийн хувьд 2014 оноос 2019 оны хооронд шинэ нисэх онгоцны буудлын дээр холбоо тохиол автоматжуулалтын чиглэлээр одоо төсөл гүйцэтгэгч компаниар ажиллаад амжилттай явж байна. За уг хугацаанд бид нар үндсэн 3 төслийг амжилттай хэрэгжүүлсэн байна. Энд бол эхэнд бол үндсэн нобиа буюу олон улсын төсөлтөөр бид нар холбоо тохиол автоматжуулалтын ажлыг амжилттай хийж гүйцэтгсэн. За үүний дараа ABC төслийн хүрээнд бас холбоо тохиоллын ажлыг амжилттай дуусгалаа. Анх бол бид нар бас туршлагын хувьд бол харьцангуй бага хэмжээнд байсан л да. Тэгэхээр юу гэхээр олон улсын төсөл энэ бол олон улсын стандартыг яаж одоо Монгол инженерууд хэрэгжүүлэх үү, яаж ажиллах үү гэдэг дээр нь туршлагын хувьд бол мэдээж дотмог юм ихэндээ гардаг байсан. За ингээ 3 жил 4 жилийн ажлын хугацааны явцад манай инженерууд одоо юу сурсан, юу мэдсэн бэ гэдэг нь бол одоо энэ ангаар төсөл дээр бол их мэдэгдэж байгаа. Энэ одоо яаж харагдаж байна гэхээр хийж байгаа ажлын маань гүйцэтгэл, түүнтэй уялдаа холбоотой бүх системүүдийн маань ажиллагаа гэдэг юм уу те. Энэ тал дээр бас манай инженеруудын бол сайжирсан одоо мэдлэг туршлага нь одоо туршлагатай болсон ажиллаж байгаа. Манайх гадаад сувгчлын зургаа өөрсдөө зураад одоо Samsung болон AVGP аюугаар батлуулаад тэрнийхээ дагуу ажиллаа хийдэг. Энэ дээр нийтдээ нэг 5.4 км газрын ухалд 45,000 м орчим шилэн кабель татсан ажил хийсэн байгаа. Энэхүү ажлыг хийхэд нийтдээ нэг одоо холбооны сувгчлын худаг 50-аад ширхэг худаг суурилуулсан. Төслийн үндсэн гэрээний ажлуудыг амжилттай хийж дуусгасны дараа нэмэлт гэрээний ажлуудыг гүйцэтгэх ерөнхий туслан гүйцэтгэгчээр MCS Property компани сонгогдсон. Тэд одоо ч агаарын хөлгийн засвар үйлчлэгээний барилга буюу ангаарын төсөл дээр ажиллаж байна. MCS Property компани маань шинэ нисэх онгоцны буудлын төсөлтөд 16 онд анхны төслөө хэрэгжүүлээд эхэлсэн. Нийтдээ 10 гаруй барилга байгууламж, үүний дотор бол дулаан гараж, газрын үйлчилгээний тусгай тоног төхөөрөмжийн гараж, үйлчилгээний засварын хэсэг, офисын хэсэг гэсэн ийм бүрэлдэхүүнтэй барилгуудыг бол барьж ашиглалтанд төлөөлөж өгсөн. Манайх энэ барилга байгууламжуудыг бол нэг жил гарны хугацаанд бол хийж гүйцэтгсэн. Төслийн явцад бол биднэрт бас тодорхой хэмжээний одоо нөгөө энэ чинь олон улсын төсөл болохоор Япончууд, Англи одоо ингээд улс өөр соёлтой юм одоо төслийн оролцогч нар оролцож ажиллаж байгаа. Энэ дээр бас зохицож ажиллах, тэдгээрээсээ суралцах тийм харилцааны бас
асуудлууд гараад явж ирсэн. Гэхдээ тэрийг бол амжилттай шийдээд даваад тодорхой хэмжээний шийдлүүдээ нийлж гаргаад энэ төслийг бол амжилттай бас хүлээлгэж өгсөндөө бас маш их баяртай байдаг. Төслийн бүтээн байгуулалтын ажилд ерөнхий туслан гүйцэтгэгчээр дэлхийд нэртэй томоохон компани болох Samsung C&T сонгогдсон ажилласан нь Монголын барилгын салбарт шинэ стандарт, ажлын төлөвлөлт менежментийн томоохон соёлыг нэвтрүүлсэн билээ. Тэд олон улс оронд томоохон төслүүдээр ажиллаж байсны нэг нь дэлхийн хамгийн өндөр буюу 828 м өндөр Бурж Халифа цамхгийн барилгын ажил юм. Дэлхийд алдартай, өндөр туршлагатай энэ компани Монголын олон чадварлаг компаниудыг нэгтгэж нэгэн баг болгон хамттан чадахжуулж чадсныг дурдах ёстой. Бид бүхэн энд ажиллахдаа Samsung компани толонтойгоо нийлж нэлээд их сайхан олон улсын төсөл дээр яаж ажилдгийг, яаж менежментийг хэрэгжүүлж, прожект менежмент гэдэг төслийг яаж хэрэгжүүлдгийг Samsung-ийн Солонгосын тийм барилгачин анд төгтөөсөө их юм сурж бид бүхэн бас дараагийн төсөлдөө бас тэрийг байнга хэрэгжүүлж авч яваадаа маш баяртай байж байна. Харин төслийн ерөнхий гүйцэтгэгчээр Японы нэр хүндтэй томоохон компаниуд болох Mitsubishi, Toyota корпорацийн түншлэл сонгогдсон билээ. Mitsubishi корпорац нь дэлхийн 90 гаруй орны 1400 гаруй групп компани нэгтгэж чадсан дэлхийн хэмжээний компани. Харин Toyota корпорац нь Америкийн нэгдсэн улс, Австрали, Канада зэрэг дэлхийн олон орны байгалийн хий, газрын тосны үйлдвэр, агуулгын бүтээн байгуулалтуудын төслөөр мэргэжсэн Японы томоохон барилгын компани юм. Энэ хоёр компани ерөнхий одоо тэр гол худалдаа авалтууд, одоо тэр олон улсын тэр тоног төхөөрөмжүүдийн худалдаа авалтууд. За мөн одоо саяны тэр дурдсан тэр шатхууны байгууламж энэ дээр бол ажилласан. За яг ийм том одоо сүлжээтэй ийм том компаниуд орж ирэхлээр хамгийн одоо шилдэг тоног төхөөрөмж, хамгийн сүүлийн үеийн одоо техник хэрэгслүүдийг бол энэ компани бол төвөггүй болдог. Олон удаа харьцсан учраас тэр харьцагч нар нь энэ компанид бол үнэ бол харьцангуй бас гайгүй өгдөг гэсэн ийм ойлголттой энэ одоо төсөл дээр ажиллаж байсан. Эннийхээ дагуу ч ер нь ажил явсан. Намайг Симбокуя Хироки гэдэг. Би энэ төслийн ерөнхий гүйцэтгэгч Mitsubishi Toyota түншлэлийн барилгын инженерээр ажилладаг. Бид энэ төслийн үндсэн барилгын ажлыг 2013 оны 5 дугаар сард эхлүүлээд 2017 оны 1 дугаар сард хүлээлгэж өгсөн. Одоогоор үлдсэн барилга байгууламжууд дээр ажиллаж байна. Энэ төсөл нь Японы засгийн газар буюу JICA-гийн тусламжийн хөрөнгөөр хийгдэж байгаа учраас Монгол-Японы засгийн газрын хэлэлцээрийн дагуу Mitsubishi Toyota корпорац ерөнхий гүйцэтгэгчээр орж ирсэн. Бид энэ төслөөр туслан гүйцэтгэгчийн ажил хяналт тавих, барилгын ажлын явц зураг төслийн дагуу явж байгаа эсхийг хянах үүрэгтэй оролцдог. Түүнээс гадна энэ төсөл нь өөрөө олон улсын нисэх онгоцны буудлын төсөл учраас цаанаасаа өгч байгаа техникийн шаардлага нь маш өндөр байдаг. Тийм учраас Монголын компаниуд тэр шаардлагын дагуу ажиллахад хэцүү байсан гэж бодож байна. Бид хамгийн их ажилтай байх үед 30 гаруй хүнийг MCGV дээр ажиллаж байсан. Одоогийн байдлаар MCGV дээр Япон хүн 4, Монгол хүн 15 ажиллаж байна. Энэ төсөл 2017 оны 1 дугаар сард хугацаанд амжилттай дууссан. Тэр бол туслан гүйцэтгэгчийн маань шаргуу хөдөлмөрийн үр дүн гэж бодож байна. Энэ нисэх буудлын зураг төслийг хариуцаж, ерөнхий зөвлөхөөр ажиллаж байгаа Asus Asik Oriental Consultants Global компанийн түншлэлж Японд төдийгүй дэлхийд дахинд томоохон байр суурьтай компаниуд юм. Зөвхөн Oriental Consultants Global компани гэхэд дэлхийн 150 гаруй орны 3000 гаруй төсөл хөтөлбөрт оролцож ажилласан байна. Энэ гүйцэтгэж байгаа сая тэр Монгол, Япон энэ олон компаниуд ингээд ажиллажлаа. Энэ ажил гүйцэтгэхэд байдаг энэний хяналтыг тавьж байгаа. За дээрэс нь одоо энэ нийт одоо бүх төслийн зураг төсөл одоо зохиогчийн эрхийг хадгалж байгаа. Японы Asus Asik, Oriental Consultants Global гэсэн энэ хоёр компани түншлэл. Энэ компани бол одоо яг 9 оноос хойш ажиллаад ингээд 10 дахь жилдээ ажиллаад Монголд бол үйл ажиллагаагаа явуулж байна. Asus Asik бол яг энэ дизайныхаа чиглэлээр орж ирж ажиллаж байгаа. Бүх одоо барилгын дизайны зохиогч эрхийг эзэмшиж байгаа ийм компани. За Oriental Consultants Global гэж байгаа компани бол Японд бол эхний 3 топ одоо зөвлөх компанид
тооцогддог ийм зөвлөх компаниудын нэг. За энэ компани бол хамгийн оргил үедээ түрүүнд дурдсан нэг 60 орчим Япон мэргэжилтэнтэй доороо нэг 100 орчим Монгол ажилтнуудыг нэгтгэж ажиллаж байсан ийм компани. За энэ хоёр компани дээр бол бас энэ зураг төлөвлөлт ялангуяа энэ одоо наривчлсан зураг одоо англиар shop drawing гэж яриад байгаа ажлын зураг. Энэ одоо зургийн хаана нь юу хийх вэ? Одоо бид яаж одоо барилгыг төлөвлөх вэ? Одоо тэр өндөр хөгжилтэй тэр газар хөдлөлт ямар ч хэмжээнд яваад хахад шил толинд хаагардгүй тэр байшингуудын дизайнууд яаж хийдэг. Энэ хэмжээнд бол Монгол инженерүүд тэр түрүүнд дурдаад байгаа 100-аад инженерүүд бол орж ажилласан. Энэ залуучууд одоо Монголын дизайны компаниуд орж ирээд ажиллахад бол одоо Японы бас тодорхой ноу-хау онцлогуудыг бол сураад орж ирж байгаа гэсэн ийм хүлээлттэй байна. Намайг Майта Кимихоро гэдэг. Энэ төслийн зөвлөх компани болох Azusa Seki Oriental Global түншлэлийн төслийн менежер ажилтай. Энэ төслийн санхүүжилт нь Япон олон улсын хамтын ажиллагааны байгууллага буюу JICA байгууллагын санхүүжилтээр явж байгаа. Тухайн байгууллагын шаардлагаар зөвлөхийн тендер зарлагдаад 2 компани санал өгсөн. Тэрэн дээр шалгарсан нь Azusa Seki Oriental Global түншлэл юм а. Монголчуудтай ажиллаад анзаарсан онцлог гэвэл монголчууд шинэ юм сурах хүсэл маш ихтэй. Бид нартай ажиллаж байсан хүмүүс ч гэсэн бас шинээр орж ирж байгаа хүмүүс бүгд шинийг сурах өндөр хүсэл тэмэлцтэй байсан. Гэхдээ мэдээж монголчууд шинэ юм сурах хүсэл ихтэй боловч яг ийм олон улсын хэмжээний том төсөл дээр ажиллаад ихэсний дараа тэр сурсан зүйлээ дараагийн төсөл дээр ашиглах гэдэг ч юм уу цаашид үргэлжлүүлээд ашиглах боломж нь бага байдаг учраас дутагдaltaй санагдсан. Миний хувьд бол 20 гаруй жил өөр олон төслүүд дээр ажиллаж байсан. Энэ удаагийн шинэ нисэх буудлын төсөл маань гаднаас ирэх иргэдэд Монголын нүүр царай болох том төсөл учраас их онцлогтой байна. Би нисэх буудлын төсөл дээр мэдээж өмнө олон удаа ажилласан. Гэхдээ тухайн улсын нүүр царай болох цоо шин нисэх буудлыг юу ч байхгүй газарт байгуулсан нэлээд онцлогтой төсөл байлаа. Намайг Джон Жагарт гэдэг. Би Oriental Global Consultants компани гэрээний ахлах мэргэжлээр ажилладаг. Манай компани бол Улаанбаатар хотын олон улсын нисэх онгоцны шинэ буудлын төслийн зөвлөх компаниудын түншлэл байгаа. Би урд нь олон орнуудад ажиллаж байсан. Түүний дотроос миний одоо хамт ажиллаж байгаа хүмүүс бол инженерийн ур чадвар чадамжийн хувьд харьцангуй сайн ажилтнууд байдаг. Миний бодлоор Монгол ажилтнууд гадны бусад орны ажилтнуудтай өрсөлдөх чадвартай гэдгийг би хэлмээр байна. Энд байгаа ажилтнууд бол миний өмнө өөр төслүүдтэй хамт ажиллаж байсан хүмүүстэй энэ тэнцвэр ур чадвартай гэж боддог. Ялангуяа манай энд ажиллаж байгаа ахлах инженерүүд, Япон инженерүүдтэй адил үүргийг маш сайн гүйцэтгэж чаддаг. Тэгээд бас тэднээсээ суралцаад хурдан хугацаанд чадвараа нэмэгдүүлдэг нь бахархмаар санагддаг. Олон жилийн өмнө анх энэ төсөл хэрэгжих гэж байгаа тухай сонсоод тэр үеийн Монгол орны эдийн засгийн нөхцөл байдлыг дүгнэж харахад энэ төсөл тийм ч хэрэгцээтэй биш гэж бодож байсан л та. Энэ төсөл гэрээ хэлцээрийн шатанд яригдж эхлэхэд хөгжиж буй эдийн засаг жижигтэй орны хувьд энэ бол тийм сайхан санаа биш гэж бодож байсан. Харин үүний оронд бусад арай илүү бодиттой асуудалд хөрөнгө оруулбал дээр гэж бодож байсан боловч тухайн үеийн Монголын эдийн засгийн өсөлт агаарын замын ачааллыг харгалзаж үзээд дээрээс нь одоогийн нисэх буудлын хүчин чадлыг бодож үзсний дараа үнэхээр энэ төсөл хэрэгжих ёстой юм байна гэж бодсон. Монголын томоохон хөрш хятад улс Бээжинд маш том нисэх буудлын барилга барьж байгаа учраас энэ бүс нутаг энэ чиглэл дэх агаарын замын ачаал хурдцтай өсөх магадaltaй байна. Тэр нь ч энэ нисэх буудлын цаашдын ирээдүйн том завшаан болж байгаа. Маш олон нислэг Монголын агаарын замыг дайран өнгөрч байгаа учраас энэ нисэх буудал нь Бээжин нисэх буудлын зангилаа болох боломжтой. Энэ бүхэн шинэ баригдаж байгаа онгоцны буудлыг байнгын ачаалттай байлгах боломжийг олгож байгаа юм а. Төслийн бүтээн байгуулалтанд хамгийн чухал үүрэг гүйцэтгэсэн хүмүүс бол төсөл хэрэгжүүлэх нэгжийн хамт олон билээ. Үндсэн бүтээн байгуулалтын ажил дуусахад төслийн нийт хөрөнгөнөөс 50 сая Америк долларыг хэмнэж чадсан нь төсөл хэрэгжүүлэх нэгж хэр сайн ажилласны нотолгоо болж чадна. Манай төслийн нэгжихэд бол хамгийн олон байхдаа 37 хүн ажиллаж байсан. Тухай ажлын шаардлага. Тэгэхээр яг тэр 37 хүн бол энэ төслийг одоо оргил ачааллын үед бол таар дээр нь гарсан юм яаж амжуулж байсан юм бэл гэж бодох үеэс байдаг. Үндсэндээ бол энэ төслийнхөө хөшиний цаанал ажиллаж байсан хүндээ бид нар захиргааны ажилтнууд бол энэ төсөл манай энэ төсөл хэрэгжүүлэх нэгжид ажилласан бидний хамт олонны том бүтээл байсан. Би над бол энэ төсөл цаашаа явчихгүй болов гэсэн тийм ямар ч бодол байгаа. Тэгээ манай энэ төслийн бас хамт олонны
Тийм ээ. Бас тэр сайхан чадвар мэдлэг бүх юм нэг нийлэхэр нэг сайхан нэг цогц. Тийм ээ. Ямар ч саад ер нь давна гэдэгт бол бид бол итгэлтэй байсан. Одоо энэ манай ажиллаж байгаа улсуудын ер нь нэг 50-60% нь бол тэгэл анхнаас солиосон улсууд голдуу байгаа. Тэгээд энэ багийн уур амьсгал бол энэ чигээрэл ямар ч хүн орж ирсэн, ямар ч хүн гарсан, ямар ч хүн байсан энэ багийн уур амьсгал игдэхгүй юм бэл. Шантрахгүй байсан шалтгаан өглөө хамт олон л байна да. Төслийн захирлын бас тэр мотивац байна тий. Ажлаа ордон яг яаж шийдэл олох вэ? Асуудлыг яаж шийдэх вэ? Хугацаанд нь яаж шийдэх вэ? Зөв гарцыг яаж олох вэ гэдэг. Тэр л мотивац тэр л юм байна да. Ийм сайхан нартай өдөр байнга байгаагүй бороотой сороотой цаг уурын хүнд нөхцөл ардаар нь гарсан бүтээсэн босгосон энэ ажилд бол гаруй оролцсон гэдэг бол нэг том түүх юм да. Тэгээд өнөөдөр бол төслийн баг яг энэ ангарыг одоо барих энэ ажлынхаа одоо төгсгөлийн шатанд явж байгаа яг энэ цаг мөчид бол бид энэ ярилцлага хийж байгаа. Ямар ч байсан энэ 11 жилийн хугацаанд ямар ч одоо тэр хавьд нь одоо огт нь харснаас өөр амтан байхгүйсэн энэ хүндийд болвол ингээд нэлээд алсын төлөвлөлттэй ойр орчиндөө дагуул хот эхний ээлжинд одоо суурьшлийн бүсийг тэжээх эндид бүтцтэй. За Boeing 747 гэж ярьдаг. 4E код гэж одоо нисхийг ярьдаг. Ийм одоо ангиллын онгоцыг бол хүлээж авах хүчин чадалтай. Ийм нисэх буудлыг бол бид хугацаанд нь төсөлсөн мөнгнөөсөө хэмнэлттэйгээр бол барьж байгуулсандаа бол бид өөрсдөө бас бахархаж байдаг. Ийхүү төслийн бүтээн байгуулалтын ажил 2013 оноос хойш 10,000 гаруй ажилчин 180 гаруй компаниудыг татан оролцуулж олон улсын хэмжээний томоохон төслийг амжилттай хэрэгжүүллээ. Хөшигийн хөндийд бүх дэд бүтцийг нь бүрэн шийдвэрлсэн Нисэх онгоцны буудлын цогцлбор сүндэрлэж Монгол улсын цаашдын хөгжилд өөрийн гэсэн хувь нэмрэн оруулан сая гişтийг угтан золгох мөч ойрхон байна.